Сайн байна уу? Чисмэн байна. Өнөөдөр болохоор би челленж хөтөлж явуулахар болсон. Би юу илгүүлэх вэ гэхлээр 1000 энд тааруулаад төс цуглуулна. Тэгээ хуцаатай. Хуцаанд тааруулаад хин хамгийн их 1000 энд төгөөлнө. Ялагч болно. Хүнсээр болохоор орой хаал хийж үзье. Атагач хүнсээ цуглуул. Хамт орой. Чу. Сагын үе хэлэх чуу. Тэгэл явчихсан. За яг уу. За яваа нэвэр мора. И. Э тань нэг юм. Мендри зүсэт хийцээ энэ дотроос нь төвж байгаа. Багцны төсөв бараг болчих шиг болоо. За за ингээд болсон. За виндигийн нээчихлээ. За эхлээ. 1 2 3 и. Оо, эхлэх гээ. Багцнаа. За ингээд өнөөдрийн виндигийн сонгосон. Салаад юм гинэ. Салаад нь ингээд орцсон юм боллоо. За бүгдрэ касан дээр уулзцгаая. Босныхан дараа уулцсан дээр юм шиг надарч асуудал хурцсан. За. Вау! Энд чинь манай бүхэнтэйгаа юм шүү. Төмбөн дөрөв салаад өгч байгаа юм шүү. Төмбөн дөрөв салаад өгч байгаа юм шүү. Эй чи. Өө чи усыг насгасангүй шүү дээ. Би идчихдэг шүү дээ ингээд. Усыг насгах тийм үү? Асгах үү гэдэг. Би маа мэдчихлээ. Хит хасан тусанд шарахсгүй байгаа. Миний эж бол тэгээ альбаар эмзүүлэн галаа нэгж харж байгаа маа. Өнгөө. Үний юу юм бэ? Наа чи болохоор энэ юунаас гарч ирсэн бэ? Гомроос гарч ирсэн. Тооч бэйнэдэм. Тэр таануу ка тусчул бүх төл тусгаж байна. А оо. Нато. Хатаа хатаач тий. Хөөе. Ийвэл туслахтай би бүр энэ жоохон хорлох үйл ажиллагаа яваад байна уу юу? Шүү. Тараам. Бидний гэрээ бэлэн боллоо. Бид бүхний 1000 yen-ээр цуглуулсан хүнсээрээ хийсэн оройн зод маань хажуулт. За энэ бол Jasmine-ийн хийсэн. Бистэй. Энэ миний хийсэн салаад байна.
энэ бол Анукагийн хийсэн хоол байна. Буйкагийн хийсэн хоол байна. За саяны дэлгүүрт ирсэн чинь болохоор таваас гээд үнэлгээтэй явчих юм уу тий? Эцсийн хоолын хамтыг бас 1-5 орнд үнэлээд явчих тий. За Раминус зэрэг. Энэ бол яг тэгэл өндөр хэмжээтэй хурган дээр юм хийсэн. Энэ айгу тактикны явсан байна. Өсөж өсөж байгаад ямар ч юм хийсэн байх тий. Амар өссөс энэ үр амар байна. За одоо энэ хаалгаар цай. Бол нь энийг сайн хольж өгдөөч цай юу чид будаатай. Чисми наатас ич үзээгүй те. Энэ одоо муухан амттай байвал чиний хоолны надаас авах оноо ч үнэн гэсэн үг үү? За за би тусчжээ. Би ч салаад нь дуртай шүү. Амикаас бол бат та. Надраа оноо гатаад. Харин нэр гоё юм те. Харин гоё юм. Энэ үгүй аймаг салтай юу? Бүх амттай юмнуудын нэрлэлээ бэлэн тавьсан байж тээ. Манайс амар хутгаж бодсан юм ээ. Энд юу байна? Ой, наач наад ёогт чи наад хажуудлын цэлцгнүүртэй өгөлдөх ёстой. Үнэхээр амар гоё тал байна. Яа, сүр ёогт чи наад хажуудлын. Наач үнэхээр гоё. Ору. Хавт. Компайл. Гүндэр нь дөрөв нэг юм. Дөрөв. Оо. Эторо. За. Тоон ээ. Таав. За тэгээ өгөө ш тэгээ өгөлтөө. Коро. Дөрө. За. Ашиг. За би анаа өгөө. 3 4 5. Оо. Биш нэг салаад нөгөөд айгуулт дуртай юм шүү лээ. Тэгээ бас тортон ч дуртай. Тэгээд энийг идэж чадаагүй. Ямар нэг баг өгсөн шүү дээ. Цороо аа өглөө шүү чадаа. За ингээд энэ хүү миний челленжний ялагчаар Буйкаши тандрлоо. За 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 за. Хожигдсон хүн нь ялсан үндэ бүтэн биений массаж хийж өг. Бага. Тэгээ энэ удаад ингэж гоё хамттай хаал сууж идэх боломжийг олгосон. Жасминда баярлалаа. Оо баярлалаа. Гоё шинжтэй зогтой та. Дэлгүүр сутарчсан бас их тийш хүмүүс гоё хөчтэйсэн. Тэгээ дараагийн шалтгаан дээр уулзлаа. Шүү. Аа.